Байнгын малчин болсон. Ямар мундаг юм. Би малчин байсан талаар өсгөхөд Ямар мундаг юм бэ? За. За тийм бүтээлээ. Санаа тавцаж байна уу? Нэмэлт байна уу? Тавцаж байна. Тавцаж байгаа ямар юм? Энэлгээгээ хэлнэ шүү дээ. Энэлгээгээ тавцаж байгаа бол. За. За, бэлэн. За, ямар танах уу? За, сүр. А? Нэг байна уу санаа? За. Санааны бол ямар үнэлгээ хүргэх вүлээ? Гурван үнэлгээ хүргэх тий. За, нэмэлт байвал нэмэлт. За танах. За, миний ямар? Хэрэгцээ бол хүмүүсийг эмчилж хүмүүсийг ад жаргалд Ямар мундаг юм бэ? За, шин. Эмчилж хүмүүсийн шүдийг арчиж. Ямар мундаг юм бэ? За. За, яригч. Эмч бол хүмүүсийг эмч хүмүүсийг эрүүл мэндийн За, эрүүл мэндийн систем. Нэмэлт үү? За, тэд дуусгаа. Тэгээд Хэрвээ би бол хүмүүсийг эмчлэн эрүүл мэндтэй болгоно. Хэрвээ би эмч бол хүүхдүүдийг эмчилж болно. Нэмэлт юм уу? За. Хэрвээ би далавчин бол эх дэлхийдээ сонгоё. За. За, хүүхэд болон бүгд ярих чадвар нэмэлт хүүхэн болон бүгд хэлчихсэн санаагаа, тийм ээ. За, бүгд хэрвээ би гэсэн юугаа тэнд барьж чадаа. Нэг нь аваад явчих. Нэг багийн хамтлагч хураагаад авчих. Хураагаад авчих. Багийн хамтлагч хураагаад авчих. За, авчих. За, хураагаад авчих. За. За, тэгэхээр бидний өнөөдрийн хичээл хичээлийн байна. Тэр би туслаач. За, бидний өнөөдрийн монгол хэлний хичээлээр бид нар хэрв би гэж байгаа. Сэдэв маань хэрэв дуурамж зохиох. За, хичээлийн зорилго маань үгийн утгыг ойлгож дуурайн зохиох чадварыг нэмэгдүүлэх. Энэ зорилго бид нар зорилго тавьж байна. За. За, энэ сэдвийн хүрээнд бид нар за төсөөлөн бодуулж яриулах гэх нэгдүгээр алхмаа хийсэн байж байгаа. За, шүлгийг шээшин тогтоох аргаар уншуулна. Үгийн утга тайлбарлана. А шүлгийг дуурайн зохион бичих. А дасгал ажил ажиллах дөрөв хэсгийн 6 зорилго. Таван зорилгыг дэвшүүлж байна. За, хэрэг би. За, уншаад явж байна. Хэрэг би. Хэрэг би нар болчих бол Дахиад хэлье. Хэрэв би хэнийг илжээрээ ээх вэ? Хэрэв би нар болчих бол хэнийг илжээрээ ээх вэ? Хэрэв би нар болчих бол хэнийг илжээрээ вэ? А нүдэ андаа. Хэрэг би нар болчих бол хэнийг илжээрээ вэ? Хэрэв би нар болчих бол хэнийг илжээрээ ээх вэ? Хэрэв би нар болчих бол хэнийг илжээрээ ээх вэ? Одоо хараад нэг уншиж. Хэрэв би нар болчих бол хэнийг илжээрээ ээх вэ? Дараагийн үг. Гэртээ үсээ хөтөж байгаа. Гэртээ найз маань хүлээж Гэртээ үсээ хөтөж байгаа. Гэртээ найз маань хүлээж За, нүдэ андаа уншаад. Гэртээ үсээ хөтөж байгаа. Гэртээ найзынхаа хүлээж За, хараад нэг уншиж. Хэрэв би нар болчих бол хэнийг илжээрээ ээх вэ? Гэртээ үсээ хөтөж байгаа. Гэртээ найзаа хүлээж За, цааш. Халуун жим тавьж хүлээцгүй. би. Харин тэр жаахан хөлийг нь нараар ээж баацахгүй бол найз нь хичээлдээ үгүй гэсэн шүлэг. За, энэ шүлгэн дотор бидний За, ямар За, хатан нар гэдэг болж байна. За, хатан нар гэж юу юм? Та нар өөрсдөө бодлоо. Эсвэл хэрэгтэй танд нар юу юм? Хатан нар гэж ямар үг юм бэ? За, өөрсдөө бодлоо эсвэл хэрэгтэй. Ханиад төрсөн. За, тийм утгатай байж магадгүй гэж юм шиг. Шиг. За, тэгэхээр утгыг нь За, утгатай байж магадгүй. Нэмэлт юм уу? За. Авсан. А? Авсан. Хатгаа авсан. За. За. Хоолой мэдсэн. За. Хашаасан. За, шиг. Жаахан байж магадгүй. За. Өвчлөгдсөн. За, утгаа цаа. Агшаа. Хөл нь өвдсөн. За, том жоо нэмэлт хийж байгаа юм. За. Нэр нь өвдсөн. За, бусад санаа нэг нь. За, сайн. За. За, санаа нэг юм гэж. За, эндээс за хатангир гэдэг маань ерөөсөө харанхай эцсийн төлөөний юм байжсан. Харанхай эцсийн. Өөр үг юм дотор. Нэг дотор шүү. Шүү бусдыг мэдэх юм байна уу? За. За, эндээс тэгвэл багш нэмэлт нэг үгийн утга тайлбар. Илч гэдэг үг. Илч гэдэг үг ямар үг вэ? Илч. Илч юм. За. Илч гэдэг нь нар ингээд одоо жишээлбэл манай сургуультай ингэж нааш. За, ийм утгатай байж магадгүй тийм ээ. За, нэмэлт юм уу? Нэмэлт наар одоо манай сургууль руу ингээд манай тэр нь бид нар руу ингэж ээж байгаа тийм. За, би чинь нөө болж байна, болж байна. За, сангаа нэмэлт хийж байгаа юм. Бусад санаа нэг бол нөгөө тохоо тохоо. Нөгөө гэлтэж байгаа хүний илч гэж үзэж байгаа. За, илч гэж үзэж байна гэж. За, Жамина. Нарны халуун. Нарны халууны илч. За. Нарны элч. За, зөв. За, та нар маань санаагаа зөв. Нарны элч гэдэг нь нар дөнгөж гараад нарны ингээд цацралаа тэрийг элч. За, яг шударга нэлээ явж байна тийм ээ. За, тэгэхээр яг та нарын мөн нарны илч, нарны гэрэл гэх гэсэн. За, гэрэл гэдэг үг байна. За, гэрэл гэдэг үг байгаа юм. Гэрэл. За, гэрэл гэж юу? Гэрэл. За, гэрэл бол юм авах. За, зүйтэй. За. Одоо ерөнхийдөө одоо явахгүй гэрэл За, санаа нэгдэж байна уу? Нэмэлт байна уу? Санаа байна уу? Нэмэлт юм уу? Бүгдээр санаа нэг байна уу? За, санаа нэг байна. За, гурван дахин орогч санаа нэг байна уу? За, энэ за тэгвэл гэрэл гэдэг нь ерөөсөө орчлон ертөнцийг гийгүүлэгч юм. Үгийн утга. За, тэгээд тэгэхээр энэ шүлгийг зохиолдоо үгийн утгаа мэдэж, үгийг яг мөр тослогоо сүүлээр нь холбож шүлэг дуугүй зохиол юм байна. За, тэгэхээр бид нар өнөөдрийн хичээл өнөөдөр маань хүүхдүүд маань бүрэн байгалагч нар хүүхдүүдээ үнэлээд явж байгаа. Үнэлэх ажиглах хуудасаараа үнэлээд явж байгаа тийм ээ. Нэгдүгээр болохоор хэн оролцоо хэр зэрэг оролцоогоор сайн байна. Гэрлэн тохионы гурван үнэлгээгээр үнэлээд явж байгаа багийн ахлагч нар. Үнэлээд яваад байгаа саяны болсон хүүхдүүдийг үнэлээд яваад байгаа. Хэн ямар оролцож байна, яаж оролцож байна. За, одоо цөмөрөө шүлгээ дуугүй зохионо. Хэрэг би. Хэрэг би. За, тэн дээр цөмөрөө хэрвээ би. За, энэ хэрэг би гэдгийг дуугүй зохионо. За, энэ цаас аваад за сэдэв маань хэрэг би. Хэрэг би нар бол хэрэг би юу шүлэг тийм ээ. Энэ цаасан дээр цаас аваад хэрэг би гэж бичиг тавиад шүлгээ зохиогоо. За, зохиож. За, дуугүй зохиохдоо бид нар анхаарах зүйлээ сайн бодоод мөр багана мөр толгоогоо сүүлийн холбогоо сайн. За, хэрэг би. За, түрүүний цээжилсэн шүлэг биш үү тийм ээ тэрийгээ дуурайгаад зохиож бичих. За, минутаа хурдан зохиогоорой. За, чи хэрэг би. Тэр шүлгээ дуурайж зохиож. За, багатай цагтай. За, За, өөрсдөө төсөөлөн бодоод хэрвээ би нар болчихвол хэнийг хичээгээ ээх вэ гэж тэр мөр багана дээр би яг дуурай зохиож За, алч. Дөрвөн мөртэй байж болж байна, найман мөртэй байж болж байна. Өөрсдөө сонголтоо. Самбар дээр слайдн дээр байж байгаа. Хараарай. Хэрэв би энэ оруулчихвал ерөнхийдөө төсөвтэй дурайн зохион биш. Аа яаж юм бэ? Үргээ сайн болоо. Үргээ сайн. Дөрвөн хүртэл байж болно. За шууд цагтай. Бичээрэй. За бичих чадвараа. Дуугарч зохиосон саналыг оруулах. Эсвэл надад сайн таамаглалаа. Толгой. Хичээл дуусчих шүү. Шиг хараа бичсэн утгаар. Цааш нэмэж болно, тийм ээ. Хаалт нэмэж болно. За шүлэг зохиохдоо бас тэдгээр үгнүүдийг бас ашиглаж болно. Иргэншгүй гэдэг үгнүүдийг шүлэгтээ.. Дүрмээр явчих. Маш алдаг болчих байна. Хараад явж байгаа. За. За бичээ. За миний болсон. За тийш танай араас эхлэх үү. За асуу чанга. Чанга чанга. Эмээрээ эмнэлэгт хэвтэж байгаа эмнэлгийн найзынхаа биеийг л ивжээ. За ямар юм бэ? Цаашаа. Би нас болтол хэнийг хичээнэ аав ээжийнхээ анхны зүйлсийг өгөөд. Ямар мундаг юм бэ? За чанга. Чанга гэж тоо хэлсэн шүү. Хэрэв би багш болсон бол хэний сургууль мөнгө өгөх вэ? Тэрээс байгаа Ганбаатараас уух мэдээ. Санаж өмч юм. За болоо. Хэрэв би шар бол хүний Сэрүүцэн. За заашаа. Манай Бадууч чам за. Хэрэв би дэлхийн хэнийг хүргэж өгөх вэ? Бүү найзынхаа хүндэнд барьснаар бүгд хүлээж байгаа шүү дээ. Ямар мундаг юм бэ? За. За чамд Хэрэв би гэрэл болчих бол хэнийг дэлтэж өгөх вэ? Харанхуйд хэвтэж байгаа хүнийг л дээ. Харанхуйгаас явж чадахгүй гэрэлтэй найзыгаа л. Ямар мундаг юм бэ? Гэрлээ найзаагаа л. За танаа за. Хэрэв би эмч болчих бол хэн бүрийг эмчлэх вэ? Хажуу өрөөнд байгаа нандаа найзыгаа. За. За ямар ч гэсэн өөрсдөө за. Хэрэв би бурхан бурхан болчихлоо. За. Хэнийг эгээлдээ авах вэ? Гэртээ өвстэй хэвтэж байгаа галаа найзыгаа ивэнэ. За ямар мундаг юм бэ? Бурхан болчихвол галаа найзыгаа ивээлд авнаа гэж. За. Хэрэв би нар болчихвол гэртээ өвстэй хэвтэж байгаа ээжигээ бэхжээрэй. Гэхдээ нарны хүйтэн өдөр байвал би нараараа ивэнэ. Ямар мундаг юм бэ манай. За. Хэрэв би нар байсан бол хэнийг таних вэ? Хэрэв Марлаа найз маань хичээлдээ явж чадахгүй бол би найзаа эмчилнэ. Ямар мундаг юм бэ? За. Хэрэв би шилтэн болбол хэнийг баярлуулах вэ? Гэртээ байгаа найзыгаа баярлуулна. За эдний бүгд за оролцсон энэ нэг хоёрдугаар хоёулаа бүгд оролцсон. За нэг юм бол. За. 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 Хэрэв би сэдэв болбол Хэрэв би нар болбол хэнийг ивчээрэй вэ? Гэртээ хэвтэж байгаа анхаа найзыгаа. Ямар мундаг юм бэ? За. Хэрэв би нар болбол ээжигээ Ээжигээ хүн болгон оролцоод оролцоо. Гэртээ хэвтэж байгаа. Хүнийг ярьж байгаа. За болж байна болж байна. Чинь. За. Хэрэв би ээж байсан бол хэнийг эмчлэх вэ? Эмнэлэгт хэвтэж байгаа аавыгаа эмчилж газар хэвтэж байгаа аавыгаа эмчилнэ. Ямар мундаг аав нь байгаа шүү дээ. Ямар мундаг юм. Хэрэв би үүл болчихвол хаана бороо оруулах вэ? Хэдий их бороо ордог ч харандаг газарт бороо оруулна. Ямар мундаг юм бэ? За. За та нар оролцсон бүгд оролцсон. За тэмдэглэр анхаа. За намайг яа. За. Бүгд бол оролцож байгаа тэмдэглэр бүгд оролцсон байна. Хэнийг би үзэх вэ? Эмнэлэгт хэвтэж байгаа хүнийг хэн үзэх вэ? Эмчийг үзнэ дээ. Ямар мундаг юм бэ? За. Тэгэхээр бүгд болгон оролцоо байна. Эмнэлэгт болчтой байгаа анхаа найз. Хэн нэзэрэ бүгд. За. Хэрэв би энэ Сая сая. Гэрэлээ найзыгаа эдгэнэ. Гэлээ найзаагаа эдгэнэ. За. Нар очихвол эхэн болгоныг галзуурна гэж зааварчилж. За, хүүхдүүд амсгаа. За Сангаа. За, танай баг яаж бүгд хүүхд оролцож шээ. Би байгаа аавыг би. За. За, шидтэн болчих. Энийг чи мэдэхгүй. Тэгэхээр сууж байгаа аав ээжээ. Өө, хэрэв би шидтэн бол тэртээ сууж байгаа аав ээжээр туслана гэж. За. Хэрэв би шидтэн бол Хүүхэд болгоно харж байгаа санаар оролцсон харж байгаа. Дэлхийн хүчтэй хэдэж байгаа. Тэртээ найзаагаа шидээрээ. Ямар мундаг хичээжээр уншиж шээ. За. Хэрэв би энд бол тэрний шинжлэх байгаа найз. Хэрэв би эндээшгүй найзыгаа татаж явна. Ямар мундаг вэ? За, хүүхэд болгон гэр бүлийг уншиж тийм ээ. За, одоо Төмөр. За, бэлгүүн уншаа. А? Оо, бэлгүүний уншаараа мэдээ. За. Би За, ямар мундаг хүүхэд болгон санаагаа дуурайж байж байсан тийм ээ. За, одоо эндээс бид нар Төмөр гараж ирсэн. За. За, дуурайн зохиох нь шүү дээ, тийм ээ. Цаасан дээрээ дуурай. За. За. За, байгаа За, хараач байна. Дуурай нөхөх, дуурай сонгох даалгавар байгаа. За, наад аяа. Юу дээр байгаа. За, энэ даалгаврыг гүйцэтгэв. Чи яах вэ? За. За, сонгох даалгавруудаас нөхөх, сонгох, дуурайх даалгаврууд байгаа. Хүүхдүүд байна. За, цаасан дээр ажиллаж байгаа. Тэр гоо. Тэр гоо. Ямар. За, даалгавраа гүйцэтгэж. За, хараач материал дээр ажиллаарай. Том ажиллаарай. Одоо том ажиллаарай. Цаасан дээр даалгавар гүйцэтгээрэй. За, та нар энд итгэл хийж. Дуурай өөрсдөө яриад. А тий дуурай дэвтэр дээрээ дуурай. За, чи дэвтэр дээр За, чи сонгох даалгавар байгаа. Чи нөхөх даалгавар. За. За, та юм шиг. За, энэ нөхөх нь шүү дээ. Энийг эндээс эдлэн хүмүүс сонгож нөхөх. За. За, чи ямар ямар сургуулийн ямар За, наадах. Түүнэл дээр зүйтэй. Эндээс нэлээд хэсгийг тэдний авч байгаа зүйл гэж байна. Энэ гурваас сонгож. За, энэ гурваас сонгоод уншиж. За, чи юугаар уншиж чинь байна? Чи ямар ямар За, хүүхэд болгоны даалгавар сонголттой байгаа учраас зүйтэй, сайн байна. За, зүйтэй, энэ гурван үгс миний хэлэхдээ гарч энэ гурван үгс сонгоод бичиж бичиж ямар бичсэн. За, одоо өөр ажил нэг за эхэлсэн. Зүйтэй, сайн байна. Тэгээд сонгох гэж байгаа, тийм үү? За, сайн. Ямар сургууль вэ? Хийсэн. За. За. За, дараагийн материалаа дууссан байгаа. Эндээс хийсэн. За, анууч төгснө. За, сонгоод асуучих юм шиг. За. Хэрвээ би наад бичих бол хэний ээжээр дулаацуулах вэ? Энхийг хайсан дүүгээ дулаацуулна. Эгнэшгүй ээжийнхээ гарыг дулаацуулна. Дэлбэрэлт ачтай эмээ дулаацуулна. Дулаацуулна гэж юм тий. Хэрвээ би нар болчихвол хэнийг элчээрээ дулаацуулах вэ? Энхийг бяцхан дүүгээ нь дулаацуулна. Эгнэшгүй ээжийнхээ гарыг дулаацуулна. Дэлбэрэлт ачтай эмээгээ дулаацуулна гэж. За, сонгох даалгавраас нөхөх даалгавраас. За, нөхч нь. За, энэ нөхч. За. Чам биш нөхч. Чам биш. За, чам. Хэрвээ би нар болчихвол хэнийг гэрлээрээ гэрэлтүүлэх вэ? Хайрцгийг эргээд гэрэлтүүлнэ. Хайрлаж явдаг сургуулиа гэрэлтүүлнэ. Харанхуй шөнийн гэрэлтүүлнэ. За, энд сонгох хоёр нөхөх даалгавар байсан. Хэрвээ би нар болчихвол хэнийг элчээрээ гэрэлтүүлэх вэ? Хайртай гэрийг гэрэлтүүлнэ. Хайрлаж явдаг сургуулиа гэрэлтүүлнэ. Харанхуй шөнийг гэрэлтүүлнэ гэж гэсэн байна. За, өөрийнх нь юу чи? Сонгоод за чи. Хэрвээ би нар болчихвол хэнийг элчээрээ дулаацуулах вэ? Хөрсөн бяцхан дүүгээ дулаацуулна. Ээжийн гарыг дулаацуулна. За, бүгдээрээ тэгвэл бүх хүүхэд нөхөх, сонгох, дуурайх даалгаврыг бүгдийг нь гүйцэтгэсэн байна. За, багш нь бүр түлхүүр хянаад явчих. За, энэ дээр оролцоогоод өгч. Хүүхдүүд болгон оролцоо. За, тэгэхээр бид нар өнөөдрийн хичээлээр юу байна вэ? Ямар сэдв? За, цөмөр хичээлээ. За, нэмэлт хийх юм уу? За, нэмэлт хийчих. Хэрвээ би нар болчихвол хэнийг элчээрээ дулаацуулах вэ? Хөөрхөн бяцхан дүүгээ дулаацуулна. Дэлбэрэлт ээжийнхээ гарыг дулаацуулна. За, одоо бид тэгвэл өнөөдрийнхөө зорилтыг биелүүлсэн. За, нэгдүгээр алхмаа байсан хоёр таван алхмаа бид нар зорилтуудаа биелүүллээ. Шүлгийг дуурайн зохиосон, шүлгийг одоо хичээлээр уншсан, хүүхэд болгон дуурайн зохиосон, хүүхэд болгон төсөөлөн ярьж сурсан. Тэгээд дуурайн зохиох төлбөрөөр явлаа. За, ингээд шүлгийг дуурайн бичихдээ шүлгийг одоо асуулт явд юм байна. Мөр болго төгсгөл бичдэг юм байна, тийм ээ. За, гэрийн даалгаварт 101 дугаар хуудасны хэрвээ би шүлгийн сүүлийн 8 мөртийг дуурайн зохиож бичнэ. За яа. За, одоо багийн хамтрагчид нар үнэлгээ өгч гэж та. Ажиглах дүгнэх хуудас авч хэн яаж оролцсон гэдгээ. За, танай багаас. За, энэ эхний баг бүгдөөрөө оролцоод ногоон үнэлгээ гэрлийн дохиогоо гурван үнэлгээг өгсөн байгаа. За, эндээс за, би өгч юм үнэлгээ өгөөрэй. Таван алхам дээр таван дээр сайн оролцсон байна. Бидний баг ингээд үнэлгээг нь маш оролцоог авч байна. За, нэрээ барьж, үсэн даалгавар дээр нэрээ барьж та. За, хичээлд оролцсон хүүхдүүдээ байна.. Хажуун дээр гарч. За, тэгвэл шүлгийг гэдэг үүнээс биш дуурайн зохиож бичихдээ шүлгийн шүлгийн үндсэн асуулт тавьж болдог юм байна. Мөр бүрийн төсөл ямар байхыг ажиглаж болох юм байна. Мөр толгой холбож бичдэг юм байна. Ингээд өнөөдрийн хичээлээ бид нар бацхан хүргээд явлаа. Тэгэхээр энэ даалгавраа сайн хийгээрэй за юу. За, ингээд үүнээс хойш бид нар дуурайн зохиох чадварыг улам сайн цааш нь бацалгаж хүүхэд болгон дуурайн зохиох чадвартай болж юм аа. За, нэрээ тавьсан юм хөрж юм дээр. За, хичээл заах зүйлүүдээ баярлалаа. Нэрээ наадмаар тэмдэглээ тавьсан уу? За, сайн нэрээ тавьчих. Нэрээ тавь, нэрээ тавь, нэрээ тавь. Яаж нэрээ тавьчих шээ.